сонирхсон асуултаа ирүүлэх болцоог улсын хурлын захим хуудсан 5 хоногийн өмнө байршуулах юм хуулийн зохицуулттай. За энэ хуулийн зохицуултын дагуу өнөөдрийн засгийн газрын мэдээлэлтэй холбогдуулаад иргэдээс 6 асуулт ирсэн байна. За энийг би бас багцалж ингэж асууя гэж ингэж бодож байна. За нэгдүгээр Иргэн Батбаяраас манайд хамгийн сайн захимчсан салбар нь аль вэ? А мөн нөгөө талда захимжаагүй салбар нь аль юм бэ? Яагаад гэсэн ийм асуултыг асуусан байна. За хоёрдугаар Иргэн Баттулгаас хөдөөгийн иргэдийг аймаг нийслэл рүү эмнэлгийн тусам жуулчлалгаа авахар очиход 13-ын А гэж маягт нэхэх юм аа. Захим үндэстэн болж байгаа үсттэй. За энийг цаасаар нэгтгэх юм байна. За гуравт Иргэн Лаасуран захим систем болон систем бол төрийн хулгайг болох ганц чухал зүйл ээ. Төрийн байгууллагын бүх мөнгөн гүйлгээг ил болох хэрэгтэй гэсэн ийм одоо гурван асуулт иргэдээс бас ирсэн байна. Тэгэхээр энэ гуравтаа асуулт хариултаа авчаад дараагийн асуултуудаа тавья. За Эдрбат гишүүний асуултанд хариулъя. За манай улсад бол хамгийн сайн захимдсан салбар дээр бол бас судалгаа хийж үзэхэд за Монгол улсад банкны салбарын хувьд нийт бүртгэлтэй цахим хэрэглэгч 6.2 сая байна. Банк ус санхүүгийн байгууллагын харилцагч бол нийт нэг бас нэг 4.8 сая орчим. Тэгэхээр яг энэ бол 92% нь баг одоо нэг финтеки харилцагч нар гэж үзэж байгаа. Тэгэхээр ер нь бол банкны салбар маш сайн цахимдсан гэж хэлэх боломж болцоотой. А тэгээ бид бол одоо төрийн зүгээс арилжааны банкудтайгаа Монгол банктай хамтраад ийм хамтын уялдааг илүү их сайжруулж ажиллаж байна. Үүний хүрээнд одоо саяны тэр лавлага. Дээрээс нь одоо тэр нэхэмжлэгүүдийг одоо шийдвэрлэнэ. Одоо нэг банкын тушаасан мөнгөө аваад тийшээ очиод ирээ гэдэг энэ байдлыг зогсоохын тулд альч банкны тейлер ажилтан эдийн засагч тухайн иргэний зөвшөөрснөөр лавлага эмэн рүүгээ орлоо. Лавлагаагаа нэхэмжлэгээ бусад мэдээллүүдийг татаад авах буюу нөгөө хооронд нь гүйлгэхэд баг. Дээрээс нь банкуд хоорондоо мэдээл солилцдог болж байгаа. Банкуд хоорондоо гэхээр нэг банкн дээр хэдийн хэмжээний зээлтэй байгаа нь нөгөө банк иргэний зөвшөөрснөөр харж чаддаг. Тэгэхээр хуулийн заасны дагуу анхны банкны дансыг нээлгэхэд очиод дансаа нэг удаа л альч банкн дээр нээсэн бол дараагийн банкн дээр очих шаардлагагүйгээр данс нээдэг нөхцөлийг бүрдүүлэх ажил бол чухал. Тийм учраас хийж байна. Дээрээс нь банкны салбарт одоо бид нэр цаашдаа энэ тоон гар үсгийг нэвтрүүлж эхэлнэ. За энэ e-бизнес ч гэсэн үнтэй бол холбоотой учраас сайн цахимдсан салбар бол ерөөс санхүүгийн салбар юм байна гэж бас хэлж болох байх. За хоёрдугаар иргэний асуулт тэр 13 А маягтын асуудал байна. Та бүхэн мэдж байгаа Дэлхийн банкны санхүүжилтээр хэрэгжсэн захим эрүүл мэндийн төсөл үндэсний тэр олон улсын аудитын байгууллага дүгнэлт гаргаад чанаргүй гэдэг дүгнэгдсэн. Энэ бол төрийн бас тогтургүй байдалтай бас мэдээж холбоотой байх. Үй үйд олон сайд нар одоо бас томилогдоод тэгээ одоо ингээд ажил эхлээд явж идэлт ингээд дараагийн удирдлагууд ирдэг ч гэдэг юм уу. Дээрээс нь хамгийн нөхцөл байдал яг боддоор үнэн дүгнэлт хийлгийг хэвэл ухаалаг худалдаа авалт хийжэлж чадаагүй. Эрүүл мэндийн яамд яг сайн IT-ийн мэрэгжилтэд авъя гэхээр цалин хөлс нөхцөл болцооны хувьд мэдээж одоо тэр шалгуур хангасан үнийг авахуд маш хэцүү. Тийм учраас даалгавар гаргахтаа буюу төр өөрөө юу хүсэж байгаа га худалдаа авалтаараа зарлаад нөгөө тал хийгч байгаа тал нь яг одоо ямар зүйлийг хүссэнийг нь хийж өгөх дээр одоо хоорондоо бүрэн ойлголцож чаддаг. Энэ нь болохоор одоо мэрэгжлийн хүмүүс бас дутмаг байсантай холбоотой. Тийм учраас бид бол одоо мэрэгжлийн яам байгуулагдсан учраас энэ худалдаа авалтууд нь тусалцаа үзүүлээд эрүүл мэндийн яамтай цахим хөгжил харилцаа холбооны яам хамтраад бас ажлын хэсэг байгуулад цахим эрүүл мэндийн төслийг юунаас болсон бэ гэдэг дүгнэлтийг гаргасан. Дээрээс нь цаашлаад хувийн хвшлийн түншлэлээр хэрхэн энэ ажлыг урагшлуулах вэ гэдэг дээр бас дүгнэлтийг гаргасан. Тэгэхээр иргэд бол бас үүн дээр зүг ойлгох ёстой. Бас эрүүл мэндийн салбарт сайн захимдсан сайн дэвшлүүд бол гарч байгаа. Тийм ч учраас би та бүхэнд бас e-картыг хэлсэн. Дээрээс нь одоо нэгдүгээр шатлалын эмнэлгүүд бол бүгдээрээ цагаа цахиалгаа онлайнаар утсаар захидаг болсон. Одоо энэ e-картыг илүү их идэвхжүүлж мэдээллийн сангийн сайжруулах ажлууд бол хийгдэнэ. 13 А маягтыг цахим шилжүүлж шилжүүлэх ажлыг 2023 оны 2 дугаар улирал багтааж бид нэр энэ эрүүл мэндийн төсөлтөд холбогдохгүйгээр манай яамны зүгээс дэмжиж ажиллаж хэрэглээнд нэвтрүүлнэ гэдгийг хэлье. За баярлалаа.
За сая засгийн газрын гишүүн уучлал сайдаас энэ захим харилцаа холбоотой хийж хэрэгжүүлж байгаа ажил дээр бас нэлээд танилцуулгууд хийлээ. Одоогоо сар гарны өмнө шиг санаж байна. Оны өмнө ер нь одоо энэ төрийн үйлчлэгээ энэ иргэд өөрийнхөө одоо мэдээллийг аваад төрийн болон хувийн хөвчлийн бүх хэлбэрээр үйлчлүүлэхэд нотариатор одоо батлуулах шаардлагагүй болоод 74 нэр төрлийн бичиг баримт гэдэг ийм зүйлийг одоо хэлж ярьсан. А гэтэл 2023 оны 1 сарын 2-ны өдөр MN25 дугаар телевизийн 25 цаг мэдээллийн хөтөлбөрөөр бол энэ хэрэгжихгүй байна. Ард иргэдийн одоо арилжааны банкн дээр очиход нөгөө л нэг иргэний үнэлгээ батлуулаад дэр нийгмийн даатгалын дэвтрээр нотариатор батлуулаад дэр гэдэг ийм шаардлагууд яваад байна гэдэг ийм зүйл бас яригцсан. За энэ дээр одоо бас яг ямар одоо тайлбар хэлэх вэ? Үнэхээр бидний ярьж байгаа зүйл а яг амьдрал дээр бас яг буухгүй байгаа мó гэдэг ийм одоо зүйл байгаа. За хоёр дагаад ер нь одоо харилцаа холбооны салбар бол зөвхөн одоо холбоо хоёр хүн хоорондоо холбогдох салбар биш болсон. Энэ бол одоо дэлхийтэй холбогдох тэр үеийн хэл одоо банк санхүү за мэдээллийн хэрэгсэл гэдэг ингээд олон зүйлүүд байна. Тэгэхээр энэ дээр Монгол улсын энэ газар зүйн нөхцөл байдал, энэ тархай бутархай байдаг энэ олон зүйлүүдээс болоод энэ үүрэн холбоонд хөдөөгийн багуудыг холбох асуудлууд бас сүүлийн үед эрчтэй яригдчихэв. А иргэд ч гэсэн энийг маш ихээр хүсэж байгаа, шаардж байгаа. Яг гэвэл одоо хөдөө малчин гэхээр бүх зүйлээс аслагдсан, таслагдсан байхыг бас хүсэхгүй байна. Тэгэд энэ дээр одоо гол зогсуулт хийдэг энэ бүх нийтийн үйлчлэгээний үүргийн сан гэж байгаа. Яг энэ үүргийн сангийн санхүүжилтээр ингээ явах юм бол ер нь хэдэн жилд одоо энэ багуудыг бид нэр өөрөө холбооны сүлжээнд холбох боломжтой юм. А цаашдаа энэ Монгол улсын энэ 1600 баг за яг хөдөө алслагдсан гэж үзэх юм бол энэ чинь нэг 1200 гаад баг байгаа. Энэ багуудыг бид нэр яаж өөрөө холбооны холбох юм бэ? Сүлжээнд холбох юм бэ? Гэдэг ямар одоо хэтийн төлөвлөгөө байгаа вэ гэдэг дээр. За дараагийнх нь өнгөрсөн 2022 оны одоо намрын хаврын чуулганууд энэ захим шилжилтийн олон одоо хуйлуудыг улсын хурлаас баталсан захим гарын үсэгтэй холбоотой нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хууль гэдэг ингээ хуйлууд баталсан. За мэдээж төрийн үйлчлэгээ хөнгөн шуурхай болох зориулагдсан захим гарын үсгийн тухай хуулийн хэрэгжилт бий бол бүр тоо байгаараа гарах болцоотой гэж ингэж үзэж байгаа. Насан турш 2200 мянган хүний хэдэн маань өндрөөс захим гарын үсэг аваад байна. Энийг авахуулахын тулд бусад мэрэгжлийн байгууллагууд яаж хамтарч ажиллаж байна? Ялангуяа улсын бүртгэлийн газар их мэтлэн. А дараагийнх нь нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хууль гэж энэ бол бас өнөөдөр шударгаас өгүүлэгдэж байгаа төрийн шилэн тунгалаг байдлыг өгүүлэгдэж байгаа. За ийм цаг үед бол би цаг үеийн олсон хууль гэж ингэж хардаг. Албан тушаалтнуудад хяналт тавих, за мэдэх хэрэгээ хангах, за хардах хэрэгээ ч одоо эдлэх ийм л одоо бололцоотой хууль. За энэ хуулийн хэрэгжилт одоо бас ямар хөө шатанд явж байгаа вэ гэдэг дээр энэ гурван зүйл дээр бас асууя гэж ингэж бодчих. За Идэрбот гишүүний асуултанд хариулъя. Нотараттай холбоотой 74 төрлийн лавлаг нотарачтын холбоо бол өөрсдөө зөвшөөрөөд бид бол ямар нэгэн одоо лавлагаа нэхэхгүй ээ гэдгийг бол зөвшөөрөөд бид нэ одоо хамтраад гэрээ хийгээд ажиллаж байгаа. Нотарат бол одоо бие бол нотарачтад өөрсдөө нэхэд байгаа гэж бас бодохгүй. Дахиад тэр нөө цаана байгаа байгууллага нэхэд байгаа учраас энийг нотараатар батлуулаад ирээ гэдэг одоо хүсдэг. Натратууд натрач хүмүүс өөрсдөө юу гэж яэхэр тухайн иргэн хурж ирээд би энийг заавал натратаар батлуулъя гэхээр чинь би одоо батлна штэ гэдэг юм тайлбар хэлээд байна. Тэгэхээр ер нь одоо бүхэлдээ юм хандлагын өөрчлөлт хийхгүй бол болохгүй байна. Анх энэ лавлагыг нэхэхээ одоо болио гэд хэлсэн чинь бүгд өөр өөр системтэй учраас болохгүй байна гэхээр нь лавлагаа ийм Монголын эмээр ороод та нар лавлагаагаа ингээд OTP буюу one time password гэд гар утсаараа явуулчих. Гар утс биш бол ийм Монгол аппликейшн дээр ийм монголоор явуулчих. Ухаалаг утсгүй бол мессежээр явуулчих гэд ингээд шийдс. Тэгсэн чинь банкуд өөрийн дотоод журамтай гэдэг зарим тайлбарыг хилээд байдаг. А тэгээ ингээд заримдаа ингээд лавлагаанууд нэгтэг асуудал үүсээд байгаа. Тэгэхээр иргэд төр, хов бүгдээрээ энэ шийдэл рүүгээ хандлагын өөрчлөлт хийяа л гэж одоо би хүсдэг. Натрачтын танхим бол ямар нэгэн байдлаар лавлагаа нэхэхгүй манай систем хэрэглэе гэсэн. Хувийн байгууллагч гэсэн энийг хэрэглэхэд бид нар гэрээ хийгээд өгөө. Арилжааны банкуч гэсэн энийг нэвтрүүлээ. А өнгөрсөн хугацаанд төрийн лавлагааны системийн ашиглалтын судалгаа гаргахад
одоо Ариг банк, Богд банк, Голомт банк, Капитрон, М, Тээвэр хөгжил, Төрийн Хаан банк, Хас банк, Худалдаа хөгжил. Дээрээс нь хувийн байгууллагуудаас одоо Юнитэл гээд ингээд аваад үздэг. Лавлагааны тоо мэдээллүүд, систем хэрэглэгчдийн тоо мэдээллүүд гэхээр ингээд 3023 оны 1 сарын 4-ний байдлаар 3675 удаа гээд ингээд тоонууд нь ингээд нэмэгдээд яваад байгаа. Ер нь бол чинь одоо Төрийн банкны бүх салбар бол нэлээд сайн ажиллаж байна. Ямар нэгэн зүйл хийхгүй. Тийм учраас Төрийн банктай үйлчлэгээ үзүүлэх гэж байгаа бол натрат дээр очиход натратаас заавал ямар нэг юм үсээд өх шаардлага байхгүй. Натрат таны иргэний үйлчлэгийг тамаг дараа мөнгө дараа даваад баталж байгаа юм байхгүй. Тэгэхээр үндэсний хэмжээнд бүгдээрээ энэ төрийн цахим үйлчлэгийн зохицуултын газраар дамжуулаад төрийн нэг цэгийн үйлчлэгээ нэг төгөлдржүүлээд тэгэд иргэд ч гэсэн хувийн хвшил ч гэсэн төрийн байгууллагууд ч гэсэн өөрсдөө шахаад энэ системүүдээ одоо хэрэглээд эхлэж ээ. Тэгээ бүгдээрээ юм хандлагын өөрчлөлт хийя гэдгийг хэлмээр байна. За, тоон гар үсгийн хувьд бол одоогийн байдлаар 483,953 олгогдсон. Тоон гар үсэг. Гэхдээ хэрэглээ тийм сайн биш байна. Хэрэглээ сайн биш байгаа гэх юм хөшүүрэг хэрэгтэй. А, цахим гар үсгийн хувьд батлагдаа 10 жил болоход бид нэр 30 эдэн мянга гаргасны чинь шалтгаан нь юундар байсан бэ гэхэд дандаа одоо нийгмийн даатгалын шимтгэлийн тайлан дээр нөө и тендерт оролцоход тоон гар үсгийг уншуулдаг гэсэн. Тэгэхээр тэнд нэг юм хөшүүрэг байхаар тоон гар үсгийг хэрэгэлдэг. Түүн шиг төрийн байгууллагууд өөрсдөөсөө яаж эхлэх вэ? Тэгээ бичгийн солилцоход 15 системийг бид нэр уяа DocX дээр уучихаар тухайн яам ямар систем хэрэгэлдгээс үл хамааран хоорондоо бичиг солилцдог болцсон байхгүй одоо. Их хурлтаа ч гэсэн олбц. Бид нар бичгийн солилцоход тоон гар үсгийг хэрэглэе хэвшиж. Өөрсдөөсөө Их хурлын гишүүд төрийн байгууллагууд өөрсдөө тоон гар үсгийг хэрэглээ хэвшиж. Тоон гар үсэг клауд дээр гар утсан дээр тавиал явуулж яхад энд ямар нэг асуудал үүсэхгүй шүү дээ. Өнөөдөр төрийн байгууллагын дарга нар өөрөө цаасан дээр зурчаад туслах нь тоон гар үсгийн дараад байгаа шүү дээ. Туслах нь. Тэр энийг болимоор байгаа. Тэр хандлагын өөрчлөлтийг хүн бүр одоо хамтарч хэрэгжүүлэх нь бол чухал байна л гэдгийг хэлмээр. За энэ хоёр дахь асуудал буюу энэ аслагдсан багуудыг үр холбооны сүлжээнд холбох энэ асуудлыг нь улс орон даяар яаж одоо холбооно гэж төлөвлөж байгаа хизээ ер нь энэ ажил одоо дуусна гэж харж байгаа том ямар зорилт байгаа вэ? Одоо хөдөө би түрүүнд бол нэлээд тодорхой хэлсэн шүү дээ. Хөдөөгийн одоо малчид бол өнөөдөр холбоо харилцаа гэдэг бол зөвхөн одоо уцаар ярих хэрэгсэл биш болжээ. Тэнд хинч тийм холбоо харилцаагүй байхыг хүсэхгүй байна. Өнөөдөр та бид ч гэсэн сүлжээ нэг цаг тасархад ямар их юмнаас хоцордог үлээ. Ямар их төв чиргэл учирдаг үлээ. Тэр тийм юмнаас бол одоо малчид мөн одоо сүлжээтэй байхыг хүсэж байна. Тэгэхээр энэ бол одоо бас энэ захим үндэстэн болоход бас нэлээдгүй том жин дарах том ажил байхаа гэж ингэж үзэж байгаа. За, хариултаа. За. Захим шилжилт бол ийм хатуу олон зөөлөн дэд үзэсгэлэнээр явдаг. Хатуу дэд үзэсгэлэхээр бол одоо төмөр замаар бол тэр төмөр замын тавьж байна. Хатуу дэд үзэсгэл. Одоо бидний яриад байгаа энэ шилэн кабелаар интернет сүлжээнд холбож. Энэ сайн зам дээр нэгэ вагон явах ёстой шүү дээ. Тэр вагон нь бол өөрөө зөөлөн дэд үзэсгэл. Ямар нэгэн гацаас тодгоргүйгээр явах ёстой. Тэгэхээр хатуу дэд бүтцөө хөгжүүлээгүй цахим шилжилт гэж бол байхгүй. Тэгээд түрүүн бас гişүүд хэлжсэн малаа ингэж тоолдог ор Монголд байхгүй. Монголд дэлхийд байхгүй байна. Ингэж мал тоолохгүй гэдэг. Тэгвэл мал тооллох ганц л арга ба шүү. Хэмэл дагуул хөөргөн. Тэжиж малаа тоолно модоо тоолно шүү. Тэрнээс биш өөдөө бид өөрөөр яаж шийдэл үү? Гэдэг юм асуудал. Тэгэхээр бүх нийтийн үйлчлэгээний үүргийн сан байгуулагдсанаас хойш 2009-2022 онд нийтдээ нэг 472 багийг сүлжээнд холбоод 38 тэрбум төгрөг зарцуулсан юм байна. Өнгөрсөн хугацаанд. За, бүх нийтийн үйлчлэгээний үүргийн сан болон улсын төсвөр жилд дунджаар нэг 40 орчим багийг л холбоддог байсан. Одоо бол өнгөрсөн онд бол төр хувийн хвшлийн түншлэлээр нийтдээ 275 багт дөрвжийн сүлжээ оруулсан. 275 багт. Энэ бол маш том тоо гэсэн үг. Ойрын 5 жилдээ л одоо байгаагүй юм том тоо. А энэний дэвшил нь бол юу вэ гэхээр
хувийн хвшлийн орж байгаа газар төр нь давхцаж ордгоо. Ингээд хамтын ажиллагааны үр дүн. Тэгэхээр бүх нийтийн үйлчлэхний үүргийн сан гэд операторууд өөрсдөө бүрдүүлдэг төсвөөс тусдаа бүрдүүлдэг хамгийн эрүүл нэг сан байгаа шүү. Энэ бол манай оператор компаниуд өөрсдөө энэ мөнгийг бүрдүүлдэг. Тэгээ энэ дээр өөрсдөө хяналт тавих боломжтойг нь бид нар одоо бүрдүүлж өгөөд бүх нийтийн үйлчлэхний үүргийн сан юм хяналттай болгочих. Мөнгийг өөрсдөө бүрдүүлдэг хүмүүс үүнийгээ хян. А тэгээд тэр шилэн кабелийг оруулах хамтраад хэрэгжүүлээ гэж үзэж байгаа. Тэгээ ер нь бол бусад багуудыг бол одоо холбох ажлыг одоо төлөвлөгөө гаргаж байна. Тэгээ одоо бас их хурлын гишүүдэд за одоо бас аймагуудын дарга нартаа гэрээ хэлцэл хийх үеэр бол яг эцсийн байдлаар бас танилцуулна. Одоо судалгаа хийгдээд ингээд явж байна. Энэ жил бол бүх нийтийн үйлчлэхний үүргийн сангаар гадны зээл тусламжаар гээд дээрэс нь хувийн хвшлийн санхүүжилтээр гээд хамтарч одоо хэрэгжүүлнэ. За дараагийн асуулт бие бас тэр нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай үйл хэрэгжилт. Тэр бол би хэлээд байгаа. Иргэдэд одоо өнгөрсөн одоо чуулгын судалгаанаар явахта энэ талаар маш сайн хэлсэн. Иргэд маш их сонирхож байгаа. Тэр хардах эрх, мэдэх эрх энэ бүх зүйлүүд маань энэ хуулийн хэрэгжилтээр бүрэн хангалттай явах юм байна гэдэг ийм зүйлийг ярьж байгаа. Хин нэгэн албан тушаалтны туслах үед юм уу, нарийн бичиг үед юм уу тэр хүмүүсийн үүдэнд очиж төдний үдрийн тэр шийдвэрийг харъя гэж хад мөрөхгүйгээр зөвхөн өөрөө ороод хараад үзээ явчих ийм бололцоотой ийм л одоо зоригтой хууль. Тэгэхээр энэ хуулийн хэрэгжилт бас яг одоо амьдрал дээр ямар байдалтай байгаа вэ гэдэг дээр холбогдох агентлагийн нийтийн мэдээллийн ил тод байдлын хууль бол авилгалын эсрэг маш том хууль. Хүний мэд хэрхийг хангасан. 68 нэр төрлийн мэдээллийг ил болгосон. Үүргийг мэдээлэл хариуцагч нарт хүлээлгэсэн. Одоо ийм Монголиагаар дамжаад иргэнд тухайн таны тийм мэдээллийг ашиглалаа гэд мессеж ирээд байгаа чинь, нотификейшн ирээд байгаа чинь мэдээлэл хариуцагч нараас явуулж байгаа мэдээлэл шүү дээ. Одоо газар зүйн геодезийн мэдээллийг та авлаа. Та газрын мэдээллийг авлаа, бүртгэлийн мэдээллийг авлаа гэд тань руу илгээгээд байгаа таны зөвшөөрлөөр. Тэгэхээр мэдээлэл хариуцагч нар энэ 68 төрлийн мэдээллийг олон нийтийн мэдээллийн хэрэгсэл өөрийнхөө веб хуудасаараа мэдээлэх үүрэг хүлээж байгаа. За энэ хуулийн хэрэгжилтийг хангуулахаар хууль зүйн дотоод хэргийн яам цахим хөгжил харилцаа холбооны сайтын хамтарсан орон тооны бус зөвлөл хуулиар ажиллах ёстой. Зөвлөлийг байгуулад хууль зүйн сайт ахлаад явж байгаа. Бид нар тайлангуудыг сонсдог. Одоо бол энэ 50-с дэш гараагүй нэг 48 орчим хувьтай л байна. Үнэлгээ хийгд. Нэгэн зөв төрийн байгууллагууд мэдээлэл хариуцагч нар мэдээлэл ил тод болохгүй. Газар зохион байгуулалт ил болох л ёстой. Ерөнхий төлөвлөлт ил болох л ёстой. Өнөөдөр орон сууцнд орчих байгаа иргэн тухайн орон сууцыг улсын комисс юу гэж дүгнэсэ? Комиссийн дүгнэлтэн дотор мэрэгжлийн хяналт нь юу гэж дүгнэсэ? Барилга хөгжлийн төв нь юу гэж дүгнэсэ? Чанар шаардлага хангаж ирсэн юм уу? Эсэх асуудлыг харж иж тухайн орон сууцыг худалдаж авах хэрэгтэй. Үгүй бол үл хөдлөг авдаг. Тэгэл бараг 2-3 сар хүрхтэй гүйтээ дээврээс нь усгоож ичдэг. Тэгээ бас нэг ар үрийн хаалга хэрэглээд комиссны үлийг автсан л гэдэг юм яриад. Комиссын дүгэлт ил болох л шээ. Улаанбаатар хотын төгжрөл өнөөдөр 2 давхар байрны зөвшөөрөл авчраад 20 давхар байшин барьсан тал холбоотой шээ. Энд чинь ил болох л ёстой. Уул уурхал лицензүүд ил болох л ёстой. Бархан цаастаа уул газрыг хашаалцсан хүмүүсийн нэр уус ил болох л ёстой. Өнөөдөр энэ хулгай дээрм авилга ил тод нийгмийг бий болгоё гэдэг байгаа иргэдийн шаардлага дээр хараад үзэхээр ил болгол гэж үсэж шít энэ иргэд 24 цаг гэрэл асааж өгөөч энэ харанхуй ханны цаа нууц гэж хааха болиоч л гэж шít. Тийм учраас энэ төрийн өмчийн компаниуд туузын гишүүдийг ил болгох ёстой шít энэ хуулиар. Тэр энэ 50% ч хүрэхгүй байгаа 48% их хурлын гишүүд үүнийг шахаж шаардж өгөөч гэж үсэж шít. Төрийн байгууллагууд мэдээлэл хариуцагч нар энэ мэдээллийг ил болгоо. Тэгж байж одоо цаашаа бид нар бас илүү урагштай явах юм байна. Нийтийн мэдээллийн ил тод байдлын хуулинд заасан 68 төрлийн бусад мэдээллийг хааж байгаа биш, мэдээллийн эзэн зөвшөөрлөөр цуглуулж боловсруулж ашиглах эрх нь байгаа. Тэрнээс хаачих байгаа биш. А энэ 68 бол зөвшөөрөл авах шаардлага байхгүйгээр олон нийтээр ил болох ёстой гэж ингэж үзэж байгаа. Бид тэгээд ий танхим гэдэг.
За. Асуулт хариултын цаг дууссан байна. Одоо улсын хурлд арчлан намын бүлгийг төлөө